Одоо Карлиг сургуулийн монгол хэлний төвийн багш монгол судлаач Вероника Капишовска гэдэг хүн байгаа. Би болохоор монгол хэлний ангид анхудаа 1987 онд элсэн ороод тэрнээс хойш ерөөсөө төгсөөд монгол судлалын байгууллагууд ажиллагаа явуулж байгаа, багшилж байгаа, орчуулга бас хийж байгаа. Манай сургууль угаасаа хэл шинжлэлийн чиглэлээр судалгаа янз бүрийн үйл ажиллагаа хийдэг байсан. Тийм учраас бас миний бие адилхан хэл шинжлэл дээрээс нь бас уран зохиолыг их сонирхдаг болохоор тэрийг их хослуулж судалдаг юм аа. Одоо мэдээж хэрэг маш их хөгжсөн байгаа. Дээрээс нь бид нар багаараа яг 20-р зууны үеийн монгол хэл одоогийн монгол хэлтэй харьцуулж үзэж байгаа. Дээрээс нь хэрийн судалгааны явцад цуглуулсан материалыг үндэслэн ер нь монгол хэл цаашид ямар шүү яаж хөгжиж байгаа, яаж өөрчлөгдөж байгаа тэр өөрчлөлтийг бас баримтжуулах чиглэлээр ажиллаж байгаа. Яаж өөрчлөгдсөн бэ ер нь таны харахад? Ер нь их өөрчлөсөн. Мэдээж хэрэг олон улсын янз бүрийн ойлголт, нэр томьёо орж ирсэнтэй холбогдуулна. Дээрээс нь үг хэллэг, найруулга бүх юмараа ингэж өөрчлөсөн гэж. За тэр Монголын уламжлалт үг хэллэг жаахан алга болж байна, суулж байгаа. Тэр хэрэглэнээс гарч байгаатай холбогдуулан мэдээж хэрэг зарим нь үлдчихэж байгаа боловч удаг нь жаахан өөрчлөгдөж байгаа. Тэгээд тэр яг жаахан харамсалтай байгаа боловч бид нар тэрийг судлаад байх шаардлагатай байна. Мэдээж аливаа үндэстэн өөрийгөө их хэлийг хадгалж хамгаалах шаардлагатай байгаа. Тэрний төлөө хийж болох бүх арга хэмжээ авах шаардлагатай байна. Гэхдээ өөрийнхөө хэлийг хамгаалахын тулд бас гадаадын хэл бас ашиг мэдэх шаардлагатай. Гадаадын хэлийг өөрийн хэлийг бусдад таниулан сурталчлах хэрэгтэй байгаа гэж.